Цааш тэгээд амар инээж өнөдөө шүү. Sorry хэрвээ тийм юм амар тийм дургу болоо. Зүгээр инээд минийд гайгүй шүү дээ. За хөлөөлхөөр анд сууж байгаа сонсож байгаа эрхэм бүн сонсогч нартай энэ өдөр минь төргий. Тэгээ өнөөдөр манай хөлөөлхөөр анд нэг special guest ирсэн байна. Уу манай Амраа comedy lab-ийн Амраа энэ удаагийн дугаарт хүрэлцэн ирсэн байна. Чамгур манай сонсогч хүүхнүүд хүүш Амраа оруулаа чи. Амраа оруулаа чи. Ийм бүр амар задгаа ярьдаг гоё юм сэтгэдэг залуу гэж хамаг амар их санал болгосон. Тэгээд бид хоёрын саналыг хүлээж авсан баярлалаа. Оо за за ямар гоё. Одоо нэг аманда уурцсан гэдэг шиг л юм байна. Яа, наад нэг ч гоё шүү. Шууд амар дуртай шүү гэдгийг яг хэлээ. Тэгээд бид гурийн өнөөдөр ярих чага сэдв болохоор та нар гарчин өшөөд ерөөхдөө ойлгосон бах. Group sex ярих гэж байна. Энэ бол бүр яг ярих хүнээ олох гэж бид хоёр бүр амар их яссан одоо юу гэдэг юм. Хайсан, хүлээсэн, хайгуул хийсэн, бүр зар тавьсан. Тэгээ хамгийн гол нь нөгөө манай ирчүүд чи юу юм бэ? Бичиж чаддаг. Одоо юу гэдэг нь team experience надад байна гэж бичиж чаддаг мөртлөө яг тэрээ ярих гэхээр бүгд нэччихд юм байна. Group sex хийсэн гэхээсээ одоо юу гэдэг нь хүнээс гажуу team хийсэн мисэн гэж боддог юм уу яа гэдэг те тэрээ нэг хүмүүс ярих тал дээрээ жоохон ичээдсэн. Тэгээд амраага энэ сэдвийг хийсэн чи амраа зөвшөөрсөнд бүр ваа энэ ямар cool юм бэ те гэж бид хоёр чамайг хоорондоо ярьсан. Гэхдээ яг би ч нөгөө яг хийцэн хүн бол биш л те. Хийж үцгэнсэн гэж бодож явдаг хүн гэх юм уу. Тэгээ нөгөө хийх гэж оролдлого хийжсэн. Хит хит удаа хостогоо нийлээд өөр хүмүүс санал малт. Яг Монголд бол зүгээр ингэдэл юм шиг л шүү дээ. Ингээл найз нөхдөрөө буудал муудал руу хоёр охин мохонтой ороод те. Тэгэл хамт мант хийгээл тэрийга тэр ч одоо угынч group sex-ийн нэг төрөл мөн л дөө. Тэгтээ одоо яг шууд ингээд яг ухамсартайгаар гэж бол хэлж болохгүй юм л гэж бодоод итсэн шүү дээ тий. Хоёроос дээш үнэтэй sex үл group sex болчиход аа шүү дээ. Тэнгүүд яг одоо гурлаа сууж байгаа чи гурлаа одоо. Group ярилцлах яа. Тэр нь group sex-ийн тухай байна. За тэгээд сая түүх байсан гэд одоо өөрөө нэг туршиж үзсэн ч юм уу оролцсон тэгээ болохгүйсэн гэд тэгж шүү дээ. Тэрнээсээ яриач. Айгу сонирхолтой. Ти яг хөө зүгээр ингээл хийж үзээгэл хостоо санал хос маань эхлээд надад санал тавиул би ч бас урд нь ярьдаг л байсан. Тэгээд бид нар бит хоёр яг хөө за тэгвэл хоёулаа хийх хүмүүсээ хай гэд тэгээд хоёр эрэгтэй нэг эмэгтэй байх юм уу? Эсвэл хоёр эрэгтэй нэг эмэгтэй байх юм уу? Тэгээд би бол аль нь ч үйсэн яг хөө гэд тэгээд хүн хайж гэсэн л тээ. За ажи танихгүй хүн бэ гэд гэсэн чинь танихгүй хүмүүс бол ихэнх нь бол одоо манайхан чинь согтож мохтоггүй л бол эрүүл дэрээ тийм юм гэж хэлсэн шүү дээ. Тэгээд 2-3 хүнээс сууж үзээд тэгсэн чинь нөгөө хүмүүс маань ихэнх нь дандаа таньдаг хүн байж таараад яг нөгөө сейф байх чинь бас аюулгүй шүү дээ тийм. Аюулгүй байх чинь аюулгүй чухал. Тэгээд за энэ аюулгүй байж магадгүй гэд асуугаад үзсэн чинь нөгөө манай нэг найз бүр ууралж муурлаад та нар намайг юу гэж боддог. Би та нарын найз болохоос би та нарын секс хохирогч биш юм шиг байна. Уурж муурлаа. Тэгээд бүр баг 6-7 сар хайгаад тэгээд хүн олдохгүй тэгээд заа за боли гэдэг юм байна. Тэгээд бас яг хөө биеийн үнэлгч авч болох юм гэж үзээд. Тэгсэн чинь манай Монголд чи ядж хахад нөгөө биеийн үнэлт чи хуулаар зөвшөөрөөгүй учраас бас өөр айгүй рисктэй байгаа байхгүй тийм. Тэгээд хайж явсаар. Тэгээ ямар сохтуу солиотой үедээ ямар хүнийг муухай урьхтаж. Тэр чинь өөрөө бас айгүй буруу байхгүй нэг хүнийг зөвшөөрсөн хэсэг нь тодорхойгүй үед одоо бэлгийн харилцаанд хүчээр тооцоолж айгүй байхгүй шүү дээ. Тэгээ тэр чинь хүчрхээлэл тэгээ тэр чинь өөрөө гаж байдлын юм болно шүү дээ. Ястаа нөгөө нэг гаж юм болох учраас тэгж болохгүй. Тэгээд 6-7 сар яваад тэгээд дийлэхгүй шүү дээ. Зүгээр яг нэг удаа нэг бөөнөрөө нэг найзуудаараа арх ууж хагаад бөөндөө яг хүүсийн хайрцаг аруулаач байл уу. Тэгээд нэг бөөндөө нэг нүцгэлж мүцгэлжсэн бол тохиол бий гэдэм аа. Бүгдээрээ хувцсгүй мувцгүй болоод
Тэгснээ ингээд жоох ууж муцсан тий. Тэгснээ нэг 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 өмсч мөсдөг ч юм уу тийм. Гэтэ яг секс үл хийгээгүй. Групп секс ч бас дотор их олон янз байх шиг юм л да. Би нөгөө нэг амар групп секс судлааш муудаж биш. Би ч нөгөө өөр сексолог айгүй сонирхдгийг штэ. Та нар мэд гөлөөгүй л үү? Яг би дуртай гэхээс илүү яг илүү нөгөө секс сексолог талаас нь сексийг айгүй судалтын. Анх яагаад судалсан бэ гэхэл нөгөө би ч сэтгэл зүй сонирхдаг байж байгаа. Тэгээ сэтгэл зүй чи өөрөө нөгөө сексологтай айгүй холбогддог. Тэгээд анх бол би зүгээр LGBT тал руугаа LGBT нөгөө sexual orientation тал руугаа судалж хагаад тэгээ ер нь цаашаа ингэ судлаа юусэн чи хүний sexy behavior гэдэг чи юу юм ингээд судлаад явсан. Одоо монголоор орчуулах юм бол sexual orientation гэдэг нь бэлгийн чиг баримжаанаас бэлгийн зан үйл рүү гэсэн үг шүү дээ. Гэж юу юм бэ гэдэг тал руугаа ингэ судлаад явсан. Гэхдээ би бол бас нэлээд гүнзгий ус судалж чаддаггүй. Гэхдээ ямар ч байсан жирийн хүмүүсийн хажууд бол хамаагүй сайн судалсан гэж би өөрөө боддtiin. Тэгээд яг групп секс бол яг миний хувьд бол яг та хоёр л асууж байгаа учраас анх удаага. Яг энэ тал дээр бол мэдлэг жоох муу шүү. А тэгтээ яг ерөнхий бол юм байгаа. Жишээ нь swinger гэж байгаа, orgy гэж байгаа, daisy chain гэж бас байгаа тий. Гэх мэтчлэнгээр ингээд иймэрхүү юмнууд байдаг. За тэгээд дотор нь бол ингээд three some, four some, some гэдэг би нөгөө порно үздэг хүмүүс бол бүгдээрээ л мэдчихэж байгаа. А gang bang гэдэг чинь бол яг нэг хүнтэй олоолаа билгээлцэнд гэж хэлээд байгаа шүү дээ. Тийм, ер нь бол амраг та нар айгуу тийм нээлттэй хүмүүс гэдэг нь угаасаа л бүгдээрээ мэдчихэж байгаа. Тийм, яг одоо нийгмийн асуудлууд дээр секс тал дээр ч гэсэн бас нэлээд нээлттэй дуурч чаддаг хүмүүсийн төлөөллийн нэг. Тэгээд тийм ч учраас ер нь юм одоо юу гэдэг хүн болго хаалгадсан юм сэдвэр чөлөөтэй бит хоёрт ялцгийг зөвшөөрсөн баха гэж ер нь бит хоёрын дүгүс дүгнж байгаа. Аа тэр нөгөө сая түүхээ ярьсан чинь надад шууд юу бодогдлаа. Чамд ингээд шууд одоо партнер чинь хоёул юм групп секс хийж үзье туршигээд хийсэн чинь чамд хамгийн түрүүнд юу гэж бодогдсон бэ? Эргээр хүлээж авсан уу? Сүргээр хүлээж авсан уу? Одоо юу гэдэг би хангалтгүй байгаа бахта гэж зарим хүмүүс бас боддог гэж байгаа байхгүй юу? Чиний хувьд би тэр чи угаасаа ярьдаг байсан байхгүй юу? Юу нэгэд хийж үцгэсэн тэмээ гээд хоорондоо ярьдаг байсан. Тэгэл ярьдаг байсан бол тэр чи угаасаа нэг тэгж шок мок юм байдлаа төглөж явж шүү дээ. Тэгээ хоёулаа энэ яриага нэг яг ажил болов ёо гэд нэг л их ярьсан юм уу? Нэг л хутлаа ярьсан. Яг ажил дээр яг яах юм гээд яг ажил болох гээд явсан. Тэгээд болоо бүлтээ. Тэгээд бас ингэдэг юм байна. Нөгөө хоёр хүн чинь бас голч шилдэг юм байна бас. Манай тэр мэг байвал яа танаа тэр чинь нэг хачин мухан хар юм байдаг байдаг гэж. Гэтэ найз байвал жоох эвгүй юм шүү. Одоо юу гэдэг яг нөгөө нэг сонгох дараагийн 3 дахь ч хүнээ найзаараа сонгуул ингээ дараа нь одоо царайг нь харахаас. Гэхдээ яг хөт тэгэл хүмүүсээ л өөрсдийнх нь нөгөө хэр нээлттэй байдлаас болох л байна. Тэгэхээр бид хоёр яагаад найзууд байсан зүгээр үү гэж бодсон бэ гэхээр нөгөө юу л хэлсэн шүү дээ. Илүү аюулгүй хүмүүс гэж үздсэн юм зэн дээрээс танихгүй хүмүүс ч одоо бас хэцүү шүү дээ. Эрүүл мэндийнхээ хувьд ч гэсэн бас найз майздад амины хөш нэг юу ячгаа шинжилгээг нэг яагаад ячих мачих дэр гэдээ хэлэгдсэн чинь бас илүү амар шүү дээ. Тэгээд нөгөө хүний нөгөө бэлгийн дур хүсэл гэдэг юм чи өөрөө бүрэ маш олон төрөл зүйлтэй байдаг. Одоо зөвхөн одоо групп сексэс бэлгийн таашаал авдаг тийм хүмүүс байна л да. Тэгээд бүр өөрсдөө тийм групп мөрөвтэй болцсон. Одоо гадны орнуудад бол зөндөө байдаг. Одоо swinger party маарэ гэдэл одоо та бүхэн сонсчихсан билүү те. Тийм яг энэ зөвхөн групп сексэс бэлгийн таашаал авдаг хүмүүс бол ингээд групп мөрөв одоо бүлэглэл болоод тэгээд хоорондоо сардаа нэг удаа ч юм уу тий уулзаад бидний харилцаанд ордог тийм хүмүүс үл зөндөл байдаг юм шиг л шүү дээ. Монголд бол өстой мэдхгүй байна. Яг нөгөө swinger club гэсэн чинь би яг нэг түүх санаанд орчлоо. Гэтэ энэ миний түүх биш аа. Энийг нэг хүнээр яриулах чинь. Ядрагатай шууд яг миний хажуу сууж байна. Аа ядрагатай яа. Германд тэгээд босс явлаа. Манай арина ярина. Уучлаарай. Шууд тэгээд марцаа шалан оруулаж байгаа юм. Хин тийм миний хувьд нэг тийм experience байгаа. Би нөө секс тоглоом гэсэн дугаар дээр ярьсныг залуу биш нэг би нэг дилта хамт ашиглаж үтсэн гэдэг нэг залуу. Тэр бит хоёр хамт байхдаа надаа ингээд ясахгүй нэг өөрөө. Чи орой аймаг юм дотор уцсмсөө гараад ирээ гэдэг байхгүй. Нүгэн дотор орой болцож ирсэн. Тэгсэн чи аймаг дотор уцсмсөө гараад ирээ гэдэгсэн байхгүй. Тэгээ би амар яах гэж байгаа гэж амар юм. Юу болох гэж байгаа гэдгсэн чи чам би юм сүрприз ярина гэлдэгдөө.
Би за окей. Тэгэл орой олцмаар за тэгэл машинтай гэл нэг тийш ингээл яваалгаа авах. Чи хаашаа явж байгаа гэдгсэн чи үгүй очоо мэднэ л гээд. Тэгэл очлаа тэгэл тэгсэн чи юм амар намгүй газар гадаа нь бүр ингээ юу ч болоогүй шиг юм ятай заа одоо бүр юм дуугч юм өгчм юу ч аахгүй. Тэгэл нэг газар руу яваалгаа очлаа. Би одоо энэ одоо юу юм бэ? Сав юм аа шиг хүмүүс хуцаас л байсан аахгүй. Тэгсэн чи юм сүүлд л гэвчихсэн тэгээ. Тэгээ тэр чинь амар юм юм уутай шалгаж оруулт юм билээ. Одоо юу гэдэг юм. Dress code өнтөртэй бүр тустаа одоо зүгээр хин болныг оруулаад тахгүй. Аа зөв. Тэгэн штэ тэр чинь. Тэрнээ тийм өөртөө care хийсэн те нэг юм ядчил хүн харахад нэг маятайхан байхаар хэмжээний хүн л оруулаж байгаа юм л та. Тэгээ миний хувьд амар юу гэсэн аахгүй. Чи нэр их шарахтай мэтгэлтэй нүгэл тгсэн өгч. Би амар мэтгэлтэй. Гэтэ чи хэрэг чанд харагдахгүй бол хоёлоо хизээч гарч болно гэл тгсэн аахгүй. Тэгээ би амар. Тэр чинь нөгөө нэг амар юм. Дуртаагаад байгаа шүү дээ. Тэгэл орлоо. Тэгэл тгсэн чи ингээл нөгөө нэг эхлээ нөгөө баар текен дээр суугаад ингээл амар уух юм уу ууж муугаал ингээл ерөөхдөө ингээл өөртөө халааж байгаа байхгүй. Тэгэл миний хувьд бүр юм амар юу? Одоо юм шокны байдалтай ингээл хүмүүс эхтэйчүүд нь болохоор зэрэг угаасаа юм одоо юутай. Одоо тэр хэсгээ халахсан тийм одоо хувцтай. Аха. Зарим бүр юм костюм костюмтэй явж идэг. За одоо юу гэдэг нь зориулсан тийм бүр амар лаг лаг костюмтэй. А эмхтэйчүүд нь болохоор зэрэг юм гоё юм. Жижиг юм юу ч юм уу те сарпанч марпанч гэж юм эсвэл гоё дотор уцтай явж идэм байл та. Тэгэл яг тийм ч нөгөө нэг хамаг байдаг гоё дотор уцсан үсцэн. Йоо. Секси дээрээ тавьсан. Дээрээ тавьсан. Тэгээд ядарч нөгөө гинц мэд татаас те. Текен дээр сууж ийла. Тэгэл тгсэн чи ингээл янз бүрийн хар маран дээр юм ярьсан юм зүтс ингээл бахан залгачд хүрэлдэг байхгүй яаж вэ? Одоо нэг хуваасаа жисэн чи. Вау. Хай юу яцхан байцхан ингээл угаасаа ямар үдч юм бэ? Яаггүй. Тэгээ тоор ясин тэгээ хоёр хос юм бас юм уу гэж мгил ингээл амир ерөөхдөө юм амир юм смог ток өнгөрөөлтэй. Тэгээд бүнд дэдэшлэх үү гэдэг байхгүй гэсэн чи би гэдэг чи мэдэхгүй байгаа шүү. Яах ч юм бол. Тэгэл би окей тэгээд тэгээд амир ингээл тэгэл тэр дундуур ингээл явлаа гэж. Хамнасаа бахан залууч удаа бол. Вау, вау. Тэгээ ингээд нэг тахран болохоор зүтэр чигээр угаасан юм нөгөө нэг баар одоо яууд сууха зориулсан. Тэгээд тэнчнээ тохиролцоо л ямар бол шийдэл төрөх юм бол дээшэл гарсан юм байл та. Миний үд амар тийм сонирхолтой санагдаад дээшэ гарсан байхгүй. Тэгсэн яг үу тийм олон төрлийн өрөөтэй. Нэг нь болохоор юм А зүрөө гэж байгаа. Тэгээд тэр нь болохоор угаасан ингээд нэг юм ориентал тохиолцсон. Тээ тэгэл тохиолцсон амар гоо тийм массаж хийхэд ингээд зориулсан юм үүтэй ормортой. Тэгээ амарлаг юм хөгжим хөгжим тавьж мэдсэн заа. За нөөч аа хихтлээ. Би аз явахын тэнгэрэн аа. Би аз тий. Би ахга. Чигээд тийсэн чинь нэг зориулсан надад ингээд юу хийчих жоо байхгүй юу? Массаж хийж байгаа. Тийм массаж хийж байгаа. Нөгөө залуу бол байхгүй болцсон уу? Нөгөө залуучууд нь гол нь хараа зогсож байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг нь тийм танаа залуу. Манай залуу болохоор зэрэг өөрөө надад массаж хийж өгч байгаа байхгүй юу? Аа. Тэгсэн нөгөө залуучууд нь болохоор ингээ хараа зогссон. Тэгээд хүрхтээ юу гэдэг нь одоо ингээ тийм зүв зүгээр ингээ шууд ингээ хүрчихгүй хүрч болох юм өндөр асууж гэж хүрдэм байлээ. Тэгээд яг ихний ээлж нөгөө төлч нөгөө нэг хараа зогсож байгаа юм л та энэ хоёр яах нь уу гэсэн байдалтай. Тэгээ ингээд нөгөө нэг зарим нь болохоор зэрэг юу яаж матсан өөрийгөө оролдож маргалтаад ингээд зогсож босчих واخхой. Тэгэл надаа амар сонио санагдал. Гэтэ нэг тийм муухай биш. Гоё юм уу биш. Гэтэ нэг тийм халамж те. Би секси мэн гэж бодсон бацх юм шүү. Энэ бол яг харин готож гитч үлдээ. Өксөө хатаад чивдэж үлдээ. Тайцан дээр байгаа юм шиг л юм болсон. Тийм тайцан байж чинь бат. Тэгэл тэр перформанс дууслаа. А тэр үед болохоор надад ерөөсө хинч хурц мөрөөг واخхой. Тэгэл амар юм олон хүний нүдэнд орол би ингээл массаж хийлгээд дуусчаа. Тэгэл гарлаа тэр өрөөнөөс дараачихын өрөөнд ямар юм амар энэ гэсэн чим хав арах өрөө. За. Хав арах өрөөг яваад очтой واخхой. Тэгэл заа гэл тэгэл ерөөхдөө ингээл бит хоёр ингээл явах тийм хэлж мэхлэл би ингээл яаж маажила гэсэн чи яаж маажсэн энэ ингээд нэг ингэж ярина за тэгэл явах доорлоо гэж хийж өгөөд хэлчихэхгүй за тэгээ ингээд би болохоор зэрэг ингээд нөгөө чинь болохоор зэрэг юм суудсан байгаа шүү тэг би болохоор зэрэг ингээд нэг юм хойшоо хараад ингээд хаг тоцоолттой сууж ила гэсэн чи ингээд шууд хойтолт ингээд хүмүүс хурчээл ингээд яа ингээд бүр ингээд ягаал цай өөрөө оролтоор тэгээ тэгснэ би хурч болохгүй гэдэг тоххой тэгснэ би болохоор ингээд яахгүй зүгээр хамаагүй амаагүй. Өрөлхөр өрөнд тэгээ жагтай гэсэн чинь манай залуу гинт яатий. Надаа ингэдэг нэг залуучууд хурж мөрөөдөж хэлсэн чинь өөч гинт. Би ч чадахгүй мэн. Хойло гарыг элдэгдэх байхгүй. Би амар
Ягаада. Сайн юм бэ? Бэж их таа. Тэгсэн чи амар дангуулж ирж гараад тэр өрөөнөөс амар нэг болон татсан аа би ерөөсөө чамаа ингээ хүнтэй хувааж ингээ ширэлж чадахгүй нэ мадахгүй нэ гэж мэгэл. Тэгэл тэр яасан тэр үедээ тэгэл дуусцаахгүй тэгэл би өө чи ямар тийм өөрө ингээ амар хөчөрд мэрчээ тийм тэг амар юм гой байна гэж хөчөрдөнгөө. Өө чи дараа нь ганцаар олчих хэстэй байсан бохгүй. Би тэгж бодсон тохгүй. Ганцаар ганцаар болдсон байлээ. Би нөгөө чамаа ярьсны дараа гуглддаг бохгүй. За яад юм бэ ганцаар юм битэж орж болтой минь өсч 3 өдөр болгоо юм битэ хүмүүс үнгүү авдаг гэж байгаа бохгүй. Би нэг явыг би нэг хэлээгүй юу. Яон гоотсон байгаа. Юу яач танаа нөгөө залуу юм штэ. Залуу чинь яг group sex-тэй бэлэн биш байсан юм шүү. Надад тэгж үтгэж байна. Тэгээ нөгөө нэг mind эдгэр нь бас бэлтгэдэг хэвчтэй штэ. Энд чинь group sex-д чинь тэгээл нэг ингээл айгүй хурдан одоо юу гэдгийг те нэх хүн болгоны бас хийчихэр юм биш штэ. Энд чинь бас ингээд тухайн хүний чинь сэтгэл зүй тэгээд ерөнхийдөө бас ингээд нөгөө наа зах юм барьеруудад давцсан байж ш тэр чинь group sex штэ. Тэгэхгүй бол барьерууд нь байсаар байвал тэр чинь нөгөө хүүхнээ хармалдаг байдаг гэсэн шид болдог энэ ч байх л болов. Тэгээ тэр нэг залуучууд чи одоо юу юм уу те тэнцээ үйлчлдэг хүмүүс нь юм уу эсвэл зүгээр тэнцээ байсан зүгээр unknown хүмүүс юм уу? Аа тий зүгээр л яг одоо яг юу гэдэг хаш ташаал авах тий зорилгоор ч юм уу эсвэл хэрэв нөгөө хоёр хос зөвшөөрөх юм бол хамтдаа хийх мэх тийм зорилготой ирсэн хүмүүс байгаа байхгүй. Тэгээд тэр хэд бол мөнгө тэгснээ хэд бол мөнгө авдг юм байна те тий залуучууд. Яг зүгээр тий орхтой нөгөө нэг таксид тавьчихлаа. Аа за за. Тэгэхээр тэнд орж байгаа бүх хүмүүс таксид төлөөд ер нь бол энд гарч байгаа одоо юу гэдэг нь эрсдлийг бид нөөсдөд даана гэсэн юм юм дээр гарч зураад орт юм билээ. Аа тэгэхээр зэрэг аль аль нь тийм хариуцлагатай юу гэдэг нь хэдийгээр бүх дата мата байгаа ч гэсэн хариуцлагатай л гэсэн үг байхгүй ерхий та. Аа тэгэл орлоо. Аа тэгэл гадаа нь гараа суулаа бид хоёрс нэг амар гоё болох гэж ирсэн үү чи гид юм юм бууж байгаа хоёул гари мари энэ гээ гараад ирсэн боос байгаа шүү дээ. Хоёул дээр доор тийхэн дэр юм бууж сууж байгаа байхгүй юу? За би зааж уур нэрэстэй. Үгүй би нэг уурч муурлаг юм аа тэр чинь. За за яах гэж хийдэг үл тэгэл яах вэ? Тэгээд гадаа сууж исэн чинь нөгөө нэг агүй олон юм нөгөө нэг хосууд ингээд нөгөө нэг гадаа яраа өрнүүлээ. Бүр ингээд хойроо сууцгаадсан. Тэгээд янз янз энэ насны хүмүүс хөгшин 50-ддээ өнч байгаа. Тэгээд бүр юнас энэтхэгээс зорж ирсэн гэсэн заа юу. Мюнхен клуб бүр яг тэр свинг клубыг зорж ирсэн гэсэн хоёр хос байгаа. Тэгээд тэгснэ бас нэг хамттай явж байгаа хоёр болохоор зүгээр секс хийх гэж хойлон уулздаг хоёр зэ. Ямар нэгэн relationship байхгүй. Зүгээр л sex-ийг болохоор бид хоёр уулздаг. Тийм group sex ерөөхдөө амар их юм сонирхдаг юм тогтдаг. Энд бид хоёр байнгын үйлчлэгч нэг гэсэн суулждаг цай. За тэгс чи нэг нь бүр амар заяо. Нэг хүүхэд нь жалаа л гэсэн байхгүй. Тэр цаатлын өөр өрөнд. За тэгс чи тэр хүүхэд залуутайгаа гарч ирээд гадаа хурц хурц өмсө гарч ирсэн чинь нөхөр нь өгтөж аваад аваавч юм яах вэ? Йоо би бүр ваа ийм альцаа байт юм уу? Өөрөө тэр одоо их нөхөр нь их нэртэй тийм ташаал өгч чадахгүй болохоор тэр нь тэгж шурцсан. Тэгээд тэр уулзах намаг мэддэг. Тэгээд swing club авчиж өгөөд дуусахаар нь отоод хаваад явж байгаа юм байна л гэж би ойлгосон. Тийм нэг бол яагаад гоё юм шүү. Ингээд юу гэдэг. Тэр эмэгтэйгээ бас нэг хайрлаж байгаа одоо өөрөө өгч чадахгүй юм аа. Тэр чинь угаасаа нэг л өдрийн шүний явдал болоо өнгөрч байгаа юм даа. Ахиж нөгөө контакт үсэхгүй болохлээр. Өөд тиймэрхүү хүмүүс зөндөө байдаг гэсэн шүү дээ ер нь. Монголд бас нэг би нэг тийм түүх зүйлс. Манай найз нэг ихчлэл эргүүлсээр гал гэрлүүг аваа явсан байл л да. Тэгээ гэрт нь очиод яг секс хийжсэн чинь яг нөхөр нь хараад зогсчихсэн гэсэн бүр. Тэгээ юу юу юм уу гэсэн. Юу юм бэ гэсэн. Цаашаа орцсон гэсэн. Тэгтээ эн чинь нөгөө манай найз болохоор амар том бэлгийн юунд орж байгаа хөхгүй тэр чинь бас нэг хэлбэрийн хүчрхээллийн нэг хэлбэр шүү дээ. Ер нь өөрөө хүсээгүй байхад тийм нөхөр нь ингээд эхнэрийнхээ ингээд. Тэгтээ яг чиний ярьж байгаас ариун өөр хэлбэр юм шиг нөгөө эхнэрийнхээ өөр хүнтэй секс хийхыг харж таашаал авдаг хүмүүс байд юм шиг үйл бас. Тийм байд юм биш үү? Гэхдээ тэр чинь угаасаа бас яг group sex дөрөх юм шүү. Одоо юу гэдэг би хэрвээ хоёр залуутай секс хийлээ гэхэд би хоёулаа тань хийж чадахгүй шүү дээ. Ингээд нэг доор ч юм уу. Ер нь бол хэцүү шүү дээ. Хоёр имийг ингээд нэг доор анхаарал тавина мэ на хоёр уруул муруул байна мэн гэж би чинь ганцхан уруултай өнчөө. Тэнгүүд чинь юу гэдэг нөгөөдх нь заавал харж таарч байгаа байхгүй нэг залуу. Яг надаа ингээ хөрөнгөө ч юм уу ингээ харж таардаг ч юм уу. Эсвэл бид нар порно үзэхэд одоо юу гэдэг юм порно өндөр ч гэсэн тийч гардаг үстэй гуруулаа ч юм уу дөрүүлээ гэж бол нэг нь хараад өөрийгөө одоо яадаг ч юм уу. Тэр түүх тэр чинь group sex тооцох юм уу? Нэг нь харж байгаа. Үгүй тий. Тэр бол group sex-т ордгоо юм шиг байлаа. Бас нэг төрөлд ордсон юм билээ. Тэр юу гэлээ би надааш нэрийг марчсан нөгөө бусад хүмүүсийг бүлийн хайлцанд орж
гарч таашлаа хүмүүс чинь бас нэг тусдаа нэрийг мартчихж бас нэг төрлийн нөгөө хүний чинь нөгөө бэлгийн таашаал авах юу чи айгүй олон янз үүдэг болохоор бүр ингээд бүр 9 шидээр хүн бэлгийн таашаал авдаг. Тэгээ хамгийн гол нь нэг ерөөсөө нэг л зарчим байгаа. Гол нь нөгөө хүнтэйг ярилцаж тохирсон байх хэвээр. Тэгээ тэр хүн чинь нөгөө одоо нөгөө хариу одоо тохирсон эсхээ хийх тийм чадвартай байх хэвээр гол нь. Сохтуу ч юм уу, хүүхд ч юм уу, амтан ч юм уу те. Ийм байж болохгүй. Нүг груп секс гэхлээр л их л гоё юм шиг юм бодож иж магадгүй хүмүүс. Энэ хамгийн гол нь аюулгүй байдал чинь айгүй чухал шүү гэдэг хүмүүс гарна. Хоёрдугаартай сэтгэл зүгээ бэлтэх гэдэг чинь айгүй чухал. Чи ингээд яг хөө ингээд төсөөлгөд их гоё байж магадгүй. А гítэл яг ингээд чиний сэтгэл зүй чинь ингээд бэлтгдээгүй те, нээлттэй биш хүн дээр бол бас айгүй хэцүү шүү гэдэг юм. Ойлгомж те. Тэр нөгөө нэг ихний те аюулгүй байл гэдэг чинь хамгийн чухал шүү те. Энэ чинь нэг биш хоёр тэ за бүр зүгтээ 3 тэ ингээд хүмүүстэй харилцаанд орно гэдэг чинь чи хэрвээ ямар нэгэн асуудалтай хүнтэй бэлгийн харилцаанд орох юм бол тэр өвчин чинь нэг биш 2 биш 3-3-ын даалдаг шүү. За бүр зүгтээ 4 хүн тэ. Тэгэхээр энэ өөрөө айгүй өндөр эрсдэлтэй гэдгийг бас хүмүүс ойлгох хэрэгтэй. Энийг бас хилцэн зүгээр баг. Тэгэхгүй ингээд нэг нөгөө айгүй ямар ч эрсдэлгүй юм шиг юм хүмүүс бодоод иж магадгүй. Тэгэхээр маш их бэлтгэл хэрэгтэй. Тэ сэтгэл зүгөө бэлтгэх хэрэгтэй, биеэ бэлтгэх хэрэгтэй, эрүүл мэндэ бэлтгэх хэрэгтэй. Гол нь хүмүүс нөгөө энийг ойлгодгүй, энийг хүлэн зөвшөөрдгүй. Гэхдээ монголчууд ингээд хилдэггүй мөртлөө хийдэг байхгүй юу? Нуцаар. А тийм. Дэлгүй яа тэ монголчууд ч гэхгүй ер нь бол их их хүмүүс ингээд наана би груп секс хийдгээ ч юм уу, би груп секс сонирхдгаа ч юм уу. Эсвэл дотроо ингээд баг одоо үгтэй 3 эрэгтэй одоо тутмын 2 нь ингээд дандаа тийм одоо юу гэдэг мөрөөдөлтөд явдаг ч юм уу груп секс хийж үзэх юмсан гэж боддог мөртлөө тэг ингээд хийж үзэх нэгт боломж нь байхгүй ч юм уу эсвэл ингээд нөө партнертайгаа сайн ярилцаж үзээгүй ч юм уу эсвэл нөгөө юу гэдэг зарим нь худлаагаас эсэргүүцдэг тийм худлаагаас эсэргүүцдэг юу яриад юу заваа ямаарад байгаа ч юм уу юу хачи ямаард юм бэлэр юмнуудээ ч юм уу одоо гэдэг нэг юм амьдрал дээр байдгүй юм их ярьж байгаа юм шиг ингээд бүр нэг юм сонион царайлаад байдаг байхгүй тэгэнгүүтээ цаана бүгд дотроо нэг үзчих юмсан гэд ингээд нэг юм хотлаа тэг царайлаад байдаг байхгүй юу та нарыг тэтгэстэй тийм шүү дээ ер нь бол баг бүх эрэгтэйчүүд гэхдээ эрэгтэйчүүд амар сонион ордоо одоо нөгөө хоёр эрэгтэй юу хоёр эмэгтэй юу гэдэг дэр чинь бас түүнээс шүү одоо насан турцаа 18 нас үрцэн эв ирвэл хүмүүс одоо хоорондоо тохироод одоо ёстой нөгөө лага эднүү лунгад нь тэр хүмүүс асуудал. Айгу том. Тийш тий. Одоо жишээлбэл эрэгтэйчүүд айгу муухай шүү дээ. Гей порног болохоор папу муухай зугаа гингүүд ээ. Лесбиан порно үзэх дуртай ч үүдэг юм уу тий. Энд чи өөрөө дахиад нэг тэр хүний хандлага л харагдаж байгаа юм л та. Яг хоёр эмэгтэй дээр бол бүгд ингэдэг асуудалгүй зөвшөөрч энэ. А хоёр эрэгтэй нэг эмэгтэй гингүүд сонирн болоод өртөх байхгүй. За амраа ялмж нь дуртай гэдэг үү? Одоо чи төсөөлөлт байсан байж болохоор айланд нь дуртай. Тэгээд айланд ч байсан яах вэ гэж боддгоо шүү дээ. Юу нь болов? Айланд ч байсан болно гэж боддtiin би бол. Юу айгүй хэцүү шүү ингээл гинт дөрөн хөх гараал гэдэг нь тэгэлж ингээл. Юу нь би зөвхөн одоо би ч та хоёр намайг мэдгүлгүй бүл Монголд нөгөө биеийн үнэлтийг хүлэн зөвшөөрөх ёстой гэж боддог хүмүүс энийг ихгүй. Одоо та хоёрын тийм амьдрдаг Герман жишээ нь 2002 онд анх хуульчилж исэн. Тэгээ яагаад хуульчилсан бэ гэхээр наа чи маш их одоо бэлгийн одоо exploitation гэж ярьдаг шүү дээ тий. Бэлгийн мүлчлэг нөгөө зүүн Европоос ирсэн охтууд ич бэлгийн мүлчлэгт өртүүлдэг, хүний найманд оруулдаг асуудал маш их дэлгэрсэн. Нөгөө 90 оны дараа хоёр Германы хаан нурсны дараа нөгөө зүүн Европоос маш их олон охтуудыг авчирсан. Тэгээд тэрнээс болоод Германд хуулиар зөвшөөрсөн. Тэгээ протеллууд бол наагурч юм бол байж байгаа бох тий. Тэгээ протеллууд бий болсон Германд бол за тэрнээс хойш юу болсон гэхээр маш их хэмжээгээр бэлгийн замын халдварт өвчнээ дархалт буурсан. За дээрэс нь насан туршийн хүүхдүүдийн бие үнэлэх явдал бол бүр эрс буурсан байгаа. За дээрэс нь одоо нөгөө хүний наймаа чинь бас эрс буурсан байна. Гэх мэтлээ олон төрлийн асуудал гарч. За дээр нь одоо жишээлбэл Монгол төрөө хүлэн зөвшөөрч юм бол заавал ингээд би ингээд нөгөө найз нөхдийнхөө татж цангаагаад ахгүйгээр өөрөө мөнгөө төлөөл груп секс хийгээд үзэх боломжтой болчихж байгаа юм. Юу нь болов? Бие үнэлэлт зөвшөөрнө гэдэг чинь өөрөө юу зөвшөөрж байна гэхэлэр эрэгтэй бие үнэлтийг ч гэсэн зөвшөөрнө л гэсэн үг шүү дээ. Зөвхөн үнэлтийг биш. Одоо манай Монголд ч бие үнэлт гэхэл нэг хэдэн
охтуудын нүүр амын даруулал ингээд идэг. Эрэгтэй бие үнэлчнэр хүртэл байж байгаа шүү дээ. Тэрийг бас хүмүүс юу гэсэн анзаардаг. Тэгээд груп сексийн ихлэл баахан эмэгтэйчүүдтэй байна гэж бодоод байгаа юм. Үгүй ээ, тийч чинь бас эрэгтэй бие үнэлгчдэр хүүхнүүдээс яваад очиж болно шүү дээ. Гих мэдчихлээ. Иймэрхүү уг нь сайн давуу талууд байгаа. Одоо чи ахиад нэг эрэгтэй өөрийнхөө партнертай тийг ахиад нэг эрэгтэйтэй хийхэд бол хамаагүй гэсэн үү? Чи өөр эрэгтэй өнтэй уулзах гэж байна үү? Ти асуудалгүй гэж одоохондоо бодож байна. Яг хийж үзэхээр юу болох юм бүү. Яг л хайртай эмэгтэй чинь нүдэндээр чинь өөр залуутай унтаж одоо юу гэдэг юм. Чиний өмнө үнсэлцэж, секс хийж ингэж төсөөлөхөөр чанд харин тиймэр чи би яг ингэ төсөөлөхөд бол болоод байгаа байхгүй. А яг амьдрал дээр юу болох юм бас хийж ижил мэдэн шүү. Ер нь юмд чинь бас ам гарах бас хэцүү юм билээ. Харин тийм ээ. Лаг ингээл би баг насан туршдаа мурштаа гэл гэрэлсэн чинь хэдэн жилийн дараа салдсан тохиол зөндөө л биш. Хурмаа хийгээд 4 сарын дараа салж молчгоо тохиол л биш. Тэгэхээр амлалт момдлт юу нөх димээ юм шиг байна. Юу нэг айлхал них доор мордаа папу та нарста заваа юмнууд момнууд гэл одоо доор бол зөндөө коммент бичгэл баг. Гэхдээ яг битэн амлаарэ найзуудаа тий. Та нар яг юу ч хийгээд явж яаж магадгүй шүү. Бид гур ярьж байгаа юм бол зүгээр ярээ шүү гэж хэлээ та. За ариуны тэгвэл хоёр залуутай төсөлдөг үүсвэл хоёр эмэгтэйтэй төсөлдөг үү гэдэг. Эсвэл дан эмэгтэй хүмүүс бас байж болно шүү. Гурван эмэгтэй хүмүүс ч юм уу. Ер нь шүү манайхаа та хоёр болохоор яг юм трисам яриад шүү. Ер нь бол груп секст бол тоо бол хязгааргүй шүү. Заавал гурван мөр биш. Таван залуутай байсан ч болно те. Хоёр залуу, гурван залуу хоёр хүүхэн гурван залуу байж болно гих мэдчлээ ингээд гол нь ингээд нөгөө том сэтгэлтэй та хоёр ёо яа ер нь бол би тэгээд яг нөгөө swinger club орж үзсэн ч гэсэн тэгээд хийж үзсэн experience гээ ингээд дуусчих жоох байхгүй тэгтээ хэрвээ хийж үзэхэр болол миний хувьд би гол дүрнэ тэгээд юм залуугийнхан тоо угаасаа олон молон байхаар төсөөлдөг л дөө. Гэтэ би тийм олныг бол төсөөлж чаддгүй. Хоёр за өсрөл 3 бап юу 3 хүн л нэг дор хүлээ авах чинь чадлтай гэж байна. Яа бас ямар өндөр юм чинь чадлтай. Гүй бүр наа чи яг л норм шүү дээ өндөр биш шүү. Чи бод газар гартаа нэгийг барь чинь. Тэ. За. Oral sex хий чинь. За тэгээ vaginal байж болох чинь тэ. Яг хоо юу яадаг юм бэ нөгөө зарим кино минь дээр бол ингээд хоёр гартаа нэг ч юм уу тэ. Гэх мэтчлэн гээд юу тий өксөксөн тохиолдол байна. Тэгээд зөвхөн шүү одоо 3 залуу нэг дор ингээд тавиулж штий ингээд боддоо. Гэхдээ 3-аас илүү болоод ихэр өөрөө би амар зовчих баха. Би ташаал авах гэхээс үү. Харин тийм ээ тийм бас. Бид бостор нэг ташаал өгөх гээд байгаа чим шам. Тэгэхээр өөрөө тийм ээ тийм зүгээр байна. Тий тэгээд эмгэгтэй хүнтэй бол би төсөөл чаддгүй. Одоо юу гэдэг юм. Би нэг залуутай эсвэл би залуучуудаа өөр эмгэгтэйтэй хувааж яах гэж бол төсөөл чаддгүй. Тэгэхээр нэг жоохон хуваачихсан амиа талхай. Сачи юу ч утдаг заяа. Би юм. Би ер нь ялангуяа эмэгтэй хүнтэй одоо юу гэдэг хий гэж боддог. Хоёр эмэгтэй нэг эрэгтэй ч юм уу. Арийн нөгөө секс нэг илүү одоо илүү гоё гэдэг юм уу ч юм уу. Илж таалахас гэсвэл эмэгтэй хүмүүс ч шууд ингээл дараад авахгүй штэ хийх гээ. Эрэгтэйд нь жоохон хэцүү гэж боддог. Хоёр эмэгтэй нэг дор тавилахад ч юм уу юу гэдэг. А миний хувьд болохоор би арай илүү эмэгтэй хүмүүстэй тэгж одоо груп хий гэж ер нь боддог. Одоо тэгээд зэн одоо намайг бүгд аяг бол бичих байх юм. Энэ basic хэлээ чи зүгээр хэлэн шүрөө. Тэгээд би одоо би basic гэснээс ер нь хүн ч өөрө их тийм basic бол хандлагатай байдаг гинэ. Төрөлхийн л ер нь тийм basic бол ханд. А яагаад ийм амар улаан хэтэр өдр болчт юм бэ гэхээр нөгөө нийгэм нь өөрө ингэдэг нөгөө хүмүүс бүгд хэтэр уучраас би ч гэсэн хэтэр байх ёстой гэдэг өөр зарим бүр bisexual хүмүүс хүртэл өөрийнхөө ингээд бүр айгүй тийм хитэрэ болгож яваад идэг. Түүнээс ер нь бол нэгэн зүйлийн одоо ерөнхийдөө амьдтай. Гэхдээ энэ бол зөвхөн онлайн төвшинч юу яг батлагдчих өрөөгөө. Тэгэхээр шууд 100% итгэж болохгүй. Гэхдээ ер нь 80% нь бол bisexual хандлагатай байдаг гэсэн тийм тийм онцол бол байдаг юм билээ. Би бас тэрийг бас нэг буруу гэж боддгоо. Бас магадгүй заримдаа бас яагаад юу юм хайр гэдэг чинь тийм язгаартай зүйл биш шүү дээ тий. Сэтгэл хөдлөм чи. Өө ер нь шүү дээ заавал ордоо насан туршдаа ганцхан одоо магадгүй ганц цорын ганц эсрэг хүснийхээ эрэг хүснийхээ тий ижил хүснийхээ хүнд татагдах тохиолдол ч гарч магадгүй шүү дээ. Заавал яагаад эрэгтэй хүн болгоноор татагдах ёстой гэж тийм үстэй. Зүгээр нэгхэн залууд үнэхээр нэг айсан сайхан гэдэг нэг бодоод өнгөрөх тохиолдол бас
гарч болно шүү дээ тийм үсттэй. Аа. Түрүү нөгөө нэг Ариунагийн хийсэн дээр нөгөө нэг залуу нь болиг гараад явъя гэсэн шүү дээ тий. Тэгээ тэрнэр би яг юу гэж бодсон бэ гэхээр тэр бас нэг талаараа айгүй зүг байсан юм шигээ. Тэр залуу одоо юу гэдэг санал гараа хойлоо ингээд свинг клуб явъя тий. Тэгээ өөрөө бас нэг таньж мэдчих аахгүй. Би ингэж чадахгүй байна тий. Би ийм груп секс хий чадахгүй байна. Энэ миний хийх зүйл биш юм байна гэд. Аа эсгүй болвол яг чадахгүй хэсэл миний сэтгэл би сэтгэл зүг одоохондоо бэлдэж амжаагүй байгаа юм байна гэдэг дүгнэлттэй гарч байгаа. Тэ яг бас тийм байж магадгүй. Өөрөө таньж мэдэх нэг алхам байхгүй тэр нь. Тэр нь надад амар ингээд таалагдаа. Тэгээ би ингээд чадахгүй маа нэг шууд хэлээ. Зарим нь ингээд айгуул таалагдахгүй байсан ч гэсэн ингээд цаа цаа одоо хүүхэндээ муухай санагдуулчихгүй дээ. Эсвэл нөгөө хүүхнүүд нь нөгөө залуу маа намайг юу гэж бодчихгүй дээ. Шиг шиг нүдэ ханад хийч юм уу тий. Яг зөв яг зөв. Тэр залуугийнуд бол надад амар гоё санагдлаа. Тэгээ яг тэгж хэлсэн нь. А тэгээ бас нэг юу яг тэрий бодож ахчих юу гэж бодсон бэхээр нөгөө хасууд айгүйг харилцаагаа аврах гэж гүрдэн секс хийдэг байх. Одоо юу гэдэг бит хоёрын харилцааны хин ингээ сонирн болоод байна. Тийм болохоор ингээ секс өөрчлөхгүй бол ер нь болохгүй юм шиг байна. Нэг секс дээр арай нэг өөр юм хий. Тэр нь групп секс хийч юм уу? Тэгж боддог юм ихтэй хүмүүс айгүйх байдаг. Тийм үү? Байдаг байх гэж хэлсэн. Би байдаг гэж. Би байна. Хоёр хүн танд би нэг. Манай нэг тэгсэн гэдэг шиг байна. Нөгөө ер нь аль яг нөгөө судалгаагаар гараагүй болохоор би яг шууд нөгөө байдаг гэж баталгаажуул чадахгүй байл та. А гэхдээ нөгөө ам дэнцэн ярианаас сонсоод энэ тийм болсноо. Ац үний хэлсэн. Манай Монгол эмэгтэйчүүдийн ярдгаар айгүйх тийм нөгөө ярианууд явагддаг аахгүй. Тэгээд тэрэн дээр тоёрын бодол юу вэ? Одоо үнэхээр тэгээд авардаг уу? Авардын болоо. Яг хөө тэгэл хүн болгоны өөрсдийнх нь нөгөө я мэдгүй би бол яг өндө тэр харилцаад тэгээд груп секс хийгээд бол аврахгүй л болох гэж үзэж байна. Тэгээд ер нь шүү дээ би нөгөө сүүлүүд бас аягүй хэрэг. Яг энэ хосоороо амьдрна гэдэг чи өөрөө яг хэр зүв юм бэ гэдэг хүмүүс хизээч асуулт тавьдаг юм шиг байна. Энэ яг энэ моногами чи яг өөрөө хүний үндсэн мөн чанартыг нийцсэн юм уу? Энэ орчин үеийг нийцээд байгаа юм уу гэдгийг ерөөсө харахгүй зүгээр л ингээл харахгүй би ингээл насан туршдаа ингээл нэг хүнтэй ингээл байх хэвэл гэж бодоод болгош яг эн чин минь моногами чин зөв юм уу буруу юм уу гэдэг дээр хинч асуулт тавьж үзээгүй тэгэл зүгээр ингээл улаан бухшгил ингээл за ингээл би энэ харилцааг аврахад ёстойгоор яваад идэг болохоос биш яг үндэ энэ яг тэр насан туршдаа нэг хүнтэй байх энэ гэр бүлийн тогтолцоо чи өөрөө зөв юм уу буруу юм уу гэдэг хизээч бодож үзэхгүй л байна. Эн яриа бол нөх олон хүн таалагдах байх яг ингэж ярихаар. Гэхдээ бодит байдлаа тий одоо юу гэдэг тал талаас нь харах юм бол тий харилцааг бас ийм үзэг гарч ирж болдгийм аа гэдэг өнцгөөс ярьж байгаа шүү гэж бас хүмүүс тийлээ. Айгүй олон эмэгтэйчүүдийг тэгж бодоод групп секс хийж байгаа ч юм уу эсвэл одоо хийж үтсэн байж магадгүй бах. А миний энэ дээр баримтлагдах байр суурь юу вэ гэхээр хизээч тийм юм байдгүй ма тий одоо юу гэдэг ганц групп секс хийгээ чиний харилцаа ингээ аврагдахгүй тий тэгж яг хэлмээр байгаа байхгүй тэгэхгүй бол хүмүүс ингээл нэг амттай юм нэмчихвэл нэг групп секс нэмчихвэл бит хоёр ингээл буцаал амар гой олчихно тэгээд миний секс буцаад илүү дуртай болно гэж бодож айгүй олон эмэгтэй хүмүүс тэгдэг а тийм болохоор тэгж битгий хандаас хамгийн гол нь өөрийгөө чагнаад би хүсэж гинүү манай партнер хүсэж гинүү хамгийн гол нь дараа нь бит хоёр ихтгэлцэлтэй байх нь тийм юм хийждэг маргааш нь нөгөө хүүхэн уур хүрээд нөгөө залуугаа харахаар ч юм уу тэр хүүхнийг үнсэн ээстэй аа юу гэдэг. Гэт уурлаа тэгээд байх юм бол хизээч бүтэхгүй ч юм уу тий. Тэрэн дээрээ сайн өөрөө өөртөө чангаж үзээсэ гэж өөрөө л бодож энэ асуултыг асуугаад өөрөө хариулчлаа. Яг нөгөө манай хүлээлгийн өрөөний инстаграм дээр бит хоёр нөгөө пост чигэд хүмүүс авиг бичижсэн аахгүй нөгөө групп сексийн талаар ярилцах залуу хайж байна гэж зар тавьсан байхгүй. Тэгсний тэрэн дээр хүүхнүүд бичиж ажиж байгаа. Хүүшээ эмгтэн юм ярьж болохгүй юм уу надад гэж ингэ. Тэгээ манай эмгтэж адилхаар зэрэг өөртөө хаан жижигэн чиг түүхий бичижээс яг тэр дотроос ганцын би онцлмаа санагдаж байна. Яг энэ сайн чиний харилцаа гэдэг дээр ярихад нэг эмгтэ хоёр найзтайгаа унтсан гэж байгаа байхгүй. Тэр хоёр нөгөө найз нь хос. Тэгээд эмгтэн цаал тавьсан гинэ. Чи бит хоёртай ингэ group sex гэж үцхүү. Бит хоёр ингэ чамаг урьж гинэ гэсэн гинэ. Тэгээ манай болохоор яг өөрөө нэг юм жоохон сонирхолтой хүн байсан. Одоо юу гэдэг нээлттэй sex ярилцаан дээрээ тэгэд урч үзээ секс хийсэн гэж аа. Тэг яах вэ? Өмнө нь болохоор зэрэг найз залуу надад хандраад байсныг би мэддэг байсан юм а гэж ярьж байгаа байхгүй юу? За. Юу гэх юм надад ингэ нэг жоохон сэтгэл хайр өгдөг байсныг би анзаардаг байсан. Би тийм болохоор зэрэг окей, ямар намаатай үзье гэд үтцэн гинэ. За тэгээ хийж исэн чинь хийж исэн чинь ихтэй одоо юу гэдэг найз залуу нөгөө найз охиндоо илүү кэр хийх биш манай хүнд хандраад ээжээ. Тэгээ ингээд илүү их одоо юу гэдэг таарч маалт гэх юм уу илүү хийж мэгээд байх ч юм уу тийм. Тэгсэн нөгөө охин ч удаалцгсэн. Яа бохир
тэрэр заяа тэр хоёрыг бөөэр үлээлээ. Тэгээ нөгөө манай хүүхэн ингээд шууд хувцас өмсө гараа хэрцэн гэж байгаа байхгүй. Тэгээ тэр хоёр юу болсон юм бөө мэ тэгээ одоо болохоор зэрэг иргэд холбогдох тэр хоёр салаагүй хамт хөвөрөө байж байгаа юм байлээ. А тэгтээ тэгээд миний хувьд болохоор нэг юм сонир экспириенсэлд үлдсэн тэ би ингээд нэг буруу юм хийдсэн юм шиг надад юм сонир сэтгэлд үлдсэн тэ тэр хоёр ч гэсэн мэдгүй магадгүй одоо юу тийм хэрэлдэхтэй нэг хоорондоо нэг юм яригддаг сэтгэв байж магадгүй юм гэсэн нэг тийм өнцгөр битсэн байсан. Би нэг гоё экспириенс ярих гоо таяр. За. За. Манай нэг найз Америкт сурч ирсэн байл та. Найз ч ихдээ миний таньдаг бүхэд. Тэгээд яг ингээд нэг гоё оройны пари мари болдог штэ. Тэгээд жоохон ууж муудсан. Тэгээд гисэн чинь нэг хоёр хос яг тэр парын дээр танилцсан санал тавьсан байл та. Ингээд гурлаа амт яваа гэд. Тэгээд тэр орой гурлаа group sex хийсэн гэсэн. Тэгээд бүр үнэхээр гоё байсан гэсэн. Бүр гоё байсан. Бүр амар гоё. Яг далайн эрэг дээр нэг хаус. Тэгээд юм салхи салхилал тэгээд аа кино. Нөгөө залууч гоё залуу байсан. Залуугийн найз өхөн ч бас айгүй гоё хүн байсан. За манай тэр найз ч гэсэн өөрөө бас айгүй гоё хүн байхгүй. Тэгээд яг юм яг нэг юм чандман эрдэнэ нийлдэг гэдэг шиг тий. Аа. Стим гоё юм болсон гэсэн шүү. Тэгээд өглөө нь гоё бөөнөрө гоё кофе уугаад өнгөрсөн урч хүний авлаа гоё яриад тэгээд сток баярлаа гэд би биндэ айгүйх талархлын үг хэлээд тий. Тэгээд гоё салцгасан гэсэн. Майамид ус яа гэсэн шүү. Аа, Майами аралтай. Онцгой юм. Майами. Яа, энэ хоёр алхаж шүү. Ирэхтэй үү? Нама хоёр дооч юмтай таарчлаа шүү. Нэг нь техний цагаас дулаа, нэг нь хажуу техэндэр дулаад. Дооч ард юм бэлээ? За, тэр яах вэ? Хууль эрх зүйн орчны хадлаар бас ярих хэрэгтэй болов уу гэж бодож байна. Одоо юу гэдэг энд бол жишээлбэл хууль таагаа байхгүй биш ээ. Энд гэж ер нь Европт те хууль нь яг ямархуй байд юм бэ гэж судалсан чинь 1957 онд ах group sex хийж болохгүй гэсэн хууль гарч ирсэн гинэ. Wales заа юу? Christian Church-с. Тийм. Тэгээд яг зүгээр тэр хууль бол 2000 он хүртэл үргэлжилсэн. Одоо ерөөхдөө ёс бус зүйл гэсэн тийм англи багтад яваадсан байхгүй. Тэгээд 2000 оноос болохоор зэрэг окей, Berlin хуулийг бол одоо хэрэгсэхгүй болгоё. Хүмүүс одоо юу гэдгийг унтлахны хөрөнд юу хийж байгаа нь бол тэр хүмүүсийн асуудал гэсэн. Байр суурь дээр тогтож шийдэцгээс юм бэл. Монголд одоо ер нь яг ямар хуу байдгийн одоо юу гэдгийг одоо group sex гэж болохгүй гэсэн юм бол хууль байхгүй. Байхгүй шүү дээ. Байхгүй. Монголд бол тийм байхгүй. Садар самууны сурчлах тухай садар самуутад тэмцэх тухай хууль гэж байгаа. Тэрэн дээр бол ямар ч тийм байхгүй. Тэрүүгээр бол ерөнхийдөө биеийн үнэлтийг хоригдж байгаа. За тэгээ порнографик кино сэлтийг хоригдж байгаа. Яг Монгол зүгээр түүхэн ингээд аваад үзэхлээр манайхан чи ер нь ингээд 1920 оноос өмнө айгүй их нөгөө 2-3 ихэнчтэй хүмүүс айгүй их байсан. Одоо чин манай найзууд дунд ингээд өндөр ээж, баг ээж мэж гээд ингээд өвгөөхөө одоо том эхнэр баг эхнэр тэгээд гурван муур эхнэртэй явах тохиолдолд Монголд бол аюул их байсан мэлээ. Гэхдээ тэднэртэй бол group sex хийдэг байсан гэж би бодохгүй юм. Илүү нэг нэгээр нь тий байдаг гэсэн тус тустай гэрүүдтэй том эхнэрийн гэр, том ажаагийн гэр, баг анагийн гэр мэдэргээд нэртэй байдаг. Гэрээсэл явчих юм шүү. Тий гэрээсэл. Тэгэхээр хуулиар Монголд юу гэдэг хориглоогүй. Хоригдсан юм бол байх. Яг хоо Германд бол нөгөө нэг юу гэдэг group мөрөвч гэдэг ч юм уу тэгээд тэгэл бичиж мичдэг ч юм уу тэгээд нөгөө Tinder гэж бас нэг сайхан юм байна шүү дээ. Тэгээд тэн дээр нөгөө хүмүүс аягүй их нөгөө битсэн байдаг байхгүй юу. Хорс асууд ингээд зурмагаа тавиал ингээд би гуравдагч хүний хайж ин битгаар group sex гэж үзгээд мүцгээд гээд. Тэгээд Монголд ер нь бол тиймэрхүү юм ер нь бол баг Монгол тийм group байдаг гэж магадгүй. Манай ч нөгөө санхүү аруу нөгөн гэдэг group-уд байдаг шүү дээ. Бүх юм нь хориглоод байгаа учраас тэгэл юм чи ямар нэгэн байдлаар аргаал олж шүү дээ. Underground болж байгаа нэг хэлбэр байхгүй юу? Уг нь энэ чинь ингээ нээлттэй ингээ аягүй гоё явж байгаа хэвээр байл чинь ингээ юм чи улам underground болоод улам нууц болоод улам хар болгол юм гэсэн үг шүү дээ. Тэгэл энэ чинь дагаад нөгөө гинт хэрэг мэрэг гэсэн шүү дээ юм чи дагаад уг нь яг герман шиг хуульчлаад протелтэй болгоод тэгээ протелтэй очоод мөнгөтэй бол 3 бол 3 үгнээ аваад 3 бол 3 залуугаа аваад тий өөртөө мэдээд ингээ өөртөөх амиг зөвцүүлээд явах байтал чи манай Монгол ийм тэнэг байгаа байхгүй. Тэгэл нөгөө үрхээ хамгийн хөрж байгаа хүмүүс нөгөө биеийн үнэлж байгаа болон биеийн үнэлж авч байгаа хоёр хүн хамгийн хөрж байгаа. Бус зэрэг яг зөв ашигламаар байгаа байхгүй тийм ингээл дотор аваал. Эний биеийн үнэлж гэсэн тусдаа дугаар дээр тусд нь авч ярина. Яа тийм ямар татвар төлдөг яадаг гэдэг ямар үйлдэл тамрагддаг гэдэг юм. Яг group sex-тэй холбоотой яг нэг асуулт байна. Одоо үүтэй асуулт гэдэг юм уу? Тим дүрм зохиох хэвээр байна уу? Одоо үүтэй партнертайгаа
одоо хизээч хойлоо групп секс гэж байгаа нөхцөл өөрсдийн хоорон дээр унтахгүй ч юм уу юу гэдэг. Тийм одоо юу тийм дүрмтэй байх ёстой юу эсвэл зүгээр л хийчих ёстой юм уу? Гэхдээ тухайн хүмүүсээс л хамаарах байх гэж байна шүү дээ. Тийм тухайн хүмүүс өөрсдөө дүрмтэй ийг үү дүрмтэй гэдэг дүрмгүй байяг үү дүрмгүй байгаал. Тэгэл ерөөсөө хамгийн гол анхаарах юм чинь аюулгүй байдал. Аюулгүй байдал. Тийм. А тэгээд бусдын бол тэр хүмүүсийн хувь хүний асуудал. Гэхдээ өөрсдөө дүрмээ юм уу? За чи тэр хүүхэн рүү нь хийж болохгүй зөвхөн над руу нь. Зөвхөн тэр хүүхэн дээр өмсөлдсөн мөсөлдөн ээлж болно шүү дээ. Тэгээд дүрэн цахалч байгаа байхгүй яа. Тийм. Айгүй бол дүрмийн залттай. Гэхдээ ер нь шүү дээ. Нэгэнтээ хийж байгаа юм бол миний бодол шүү дээ. За. Юу хийж байгаа бол аль болох тэгэл дүрм журмгүй байвал гоё юм зүгээр. Тэгэхгүй тэгээд өө энэ нэг амтай. Гэхдээ та нар бодолтой ингээд нэг юм хийсэн чи хажуунаас чи нэг нөхөр хянаад хөө дүрмээ гэж. Аюу хэцүү. Араа бодох хэрэгтэй шүү дээ. Нэг талаараа тэр чинь маргааш нь хөрүүлэх гэх юм тоо. Хүүе чи дүрмээ боо. Хажуунаас чи юм хийчихсэн. Тэгж л хэрэгтэй хамаагүй мондорч шүү дээ. Юу вэ? Тийм тийм дарам ер нь тийм дарамтанд ер нь хийх хэрэг байгаа ч мөхөө ч юм уу тийм 10 хэдэн дүрмтэй зааж аль дүрмийн зөвчих гээд байгаа юм бэ? Тийм аа. За шааш та хоёр өөрсдөө зэгтэл тийм. Гондол хөтсөн амсууд гарчих шүү дөрөв бороонд цовтойгоо алхав. Шүвшүрт ирснээр хан алцах цовсоос. Амрагийн хилдгээр нөгөө сэтгэл зүйн бэлтгэл гэдэг бол амар чухал те угаасаа одоо юу гэдэг. За окей бэлгэвчээ бол нөгөө нэг одоо аваад ч юм уу те аюулгүй байдал хангачлаа штэ. Ямар нэгэн хайртанд орж байгаа үнэхээр тэр хүний шинжилгээний бичгийг хараагүй л бол бэлгэвчтэй л хийхтэй. Нэгдүгээр хоёрдугаар нь сэтгэл зүйн байдал гэдэг чи яг үнэ. Одоо чи би ингээд өөр төр бодонгод хэрэв би найзтайгаа өөр эмгтээтэй унтах юм бол би ингээд сэтгэл зүйн бэлтгэлгүй байхгүй. Өөр эмгтээтэй унтах юм бол хэлсэн шүү. Тэр хүний чинь өөр эмгтээтэй үнтэн үсч мүсчээ харах юм бол би ингээд мэдээж сүлд 8 нүдэнд бодож модгодод авах байх. Тийм болохоор би магадгүй өөр эмгтээтэй үнтэй хүмүүстэй гэж ярьжсэн баг төрөө. Тэр чи яагаад өөрөө бэлдэггүй л ахгүй. Чи бэлэн болоогүй байхгүй. Одоо бэлэн болцсон тохиолдолд бол ингээд юу гэдэг. Тэгэхээр нөгөө нэг хүн болгон гей секс хийж үзэх албагүй гэдэг шиг. Аа. Хүсэж байгаа л групп секс хийлдэ тийм сте. Чадж байгаа тэр яг үнэхээр тэр оюун ухааны төвч нь үнэхээр open minded байгаа. Би бинийгаа хүлэмжшүрдэг уссан хардталтаас ангижирсан. Тэ эн чи өөр тийм бидний ярьж байгаа шиг тийм амар юм биш хгүй. Эн чи өөр маш том шалгуураудыг давж маш том одоо open mind болж ийж маш их юм уншиж судалж ийж тий. 9 шид болж ийж эн чи. За хэрвээ хос биш хүний хувьд бол харин амар гэж магадгүй. Ганцаараа явж байгаад нэг 2 бие үнэлж чаддаг ч юм уу яад ч юм тий. Эсвэл та хоёр одоо жишээ Тэр чинь сингл гэж болоод байгаа зүг бүр. Мм мм сингл. Ти тэр чинь хоёулаа яваад тэр свингер клубээр нэг орой үүсгүүлчмээр л байгаа байхгүй юу? Ер нь бол. За. Тийм нөхөр мөхөртэй болгосон юм нэрэ тоглоомгүй. Хамгийн гол нартаа ингэж байгаа. Хоёр хүн болоод ирэнгүүт айгүй хцуулчихж байгаа. Нөгөө хүний чинь хүсэл сонирхол, нөгөө хүн чинь чамшиг open minded муу юм биш юм гээд нөгөө хүний асуудал нэг хүний биш хоёр хүний асуудал яригдаад ирэнгүүт чинь нөгөө нэг байсан асуудал чинь хоёр дахин нэмэгдээл магадгүй нөгөө хүн чинь жоохон юу open minded биш юм байвал чинь 7 8 асуудал болоод явчихгүй. Тэгэхээр single байгаа дээрээ болоод илүү group sex гэдэг юм. Энд нэг юм нацгийн хэлэх яц юм ба. Хоёр single club орж үзэх хэрэгтэй гэсэн чинь би заая төсөлж байгаа байхгүй. Яаж аа? Чамаа төсөлөө. Яа, чамтай явахдаа хоёулаа ингээд нэг партнертэй хийх нь шүү дээ. Үгүй шүү дээ. Би төсөлж чадахгүй байсан чинь чадахгүй шүү. Гэхдээ та хоёр бол ямар ч асуудалгүй хийчих болох гэж бодож байна. Би та хоёр. Юу гэсэн үг нэг хоёр хоорондоо. Ийм чөлөөтэй сэдвэр хоорондоо ирсэн. Дээр нь чи эмэгтэй хүнтэй групп секс хийж үзхийг хүсдэг гэж чи өөрөө түрүү хэлээ. Би бол эмэгтэй хүнтэй унтаж үзсэн. Гэтэл ариунатай бол унтаж үзэхгүй ягаад тэгэл би чамаа хаач чадахгүй мэн уу гэсэн. Тийм үгүй шүү. Зүгээр эхлээд тийшээгээ ороод спонтанеслий явах хэрэгтэй байхгүй тэр юм. Харин хүмүүсээ сонсч байгаа яг ийм ингэ гэдэг нь найз удаа гэдэг аахгүй одоо гэдэг. Тэгээд үзье. Энэ аврагт хоёр бүр яг оруулаа. Яг чи спонтанеслий явал айгүй гоё шүү. Ингээд хоёр магадгүй секс хийхгүйгээ зүгээр сонирхох гээд ороод үзэлтэй тийм үстэй. Тэгээд цаашаагаа яг хоёр зүгээр хоёрын өөр чинь тэр дотоод хүн чинь хаашаа удирдуу тэрлүүл явал та тийм үстэй. Тэгэхгүй ингээл өмнө нь ингээл баахан юм төлөвлөл баахан толгоогоор бодвол тийм үстэй. Тэр буруу ихгүй зүгээр очоод хиймэрвэл хийгээд хиймэргүй бол за найз нь гарч ичи хийчихэд гараад тэр гисгэж магадгүй шүү дээ. Тэгээ одоо ингээл хүмүүс амар open minded гэж өөртөө тодорхойлалаа шүү дээ. Яг би бол ингэж боддог шүү дээ. Яг open minded гэж ярих шал өөр. Аа яг үнэхээр open mind байх хоёр шал өөр ихгүй. Тэ
А тэгтээ яг ярина гэдэг бол яг юу л ядч тэр хүн ч нөгөө эсэргүүцгээ болцсон байна гэдэг чинь уг нь сайн л та. Одоо ингээд хүмүүс ингээд ярихад аа за за ийм байж болно шүү дээ гэдэг хүлэн байх. Чин бас айгүй чухал واخхой. Тэр хүн чи ядчл нөгөө эсэргүүцэл юмыг улангасаал хориглох гээд дайраад идэгэ оронд бол тав талтай. А гэхдээ яг үнэхээр яг хийх төвчний болтол яонгд чи өөрөө маш их судалгаа одоо юу гэдэг нь өөрөө өөртөө аягүйх ажиллаж яаш тээ одоо бидний чинь өссөн орчин ерөөсөө ийм орчин биш хэвгүй юу хамаг юмыг хаадаг хордог цагддаг төгчдөг бүхэл юмыг буруу болохгүй гэдэг ийм ертөнцөөс гараад ирсэн хүмүүс чинь энийгээ энэ барьераа давна гэдэг чинь өөр амар том зориг шаардна хүч шаардна ухаан шаардна энэ чинь аягүй хэцүү шүү дээ тийм би ярьж байгаа шиг тийм амархан юм биш хэвгүй зүгээр энийг ярьдаг болох хүртэл ямар их өөрөө өөртөө тэмцэл хийгээд хийжсэн бэ гэдэг чинь өөрөө айгүй том байна. Тэгэхээр яг ингээд зүгээр ингээд би ийм хийн гэж ярих яг хийх хоёр чинь шал өөр шүү гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тийм шүү бас. Тэр залуу бит хоёр Swing Club явах хүртэл бол би бас амар юу гэж боддог лээс аахгүй яг одоо ингээд бодсон чинь group sex-ийг бол бас нэг тийм юу гэдэг би зөвхөн хийчмээргүй санагддаг зүйл нэг байсан чинь яг ингээд начир дээрээ хүн амт намайг ингээл харж манаал юу тийм ингээл таарч малт гал те хурц чадахгүй мөртлөө ингээл хараа зогсож байгаа мөсч мэдрэмж бол амар сонирхол байсан. Тэгээ тухайн үед бол гоё те бас хийвэл хийчээ л гэж бодсон. Бас хийвэл хийчээ л гэж бодсон байгаа байхгүй те. Тэр бол юу тийм тэр яг нэг юмэг биеэрээ мэдчих үзээгүй тийм ташаал авч бас болдгийн байна гэдэг юм мэдэхгүй байсан учраас магадгүй өөр категорид оруулсан ингээд болохгүй зүйл гэж бодсон байх шиг магадгүй. Яг зөв яг би бол насаа хүлээж байгаа. Бид настад хийх секс хийх насаа хүлээж байгаа. Нас бас байдгүй. Груп секс хийх нас гэж байна уу? Байхгүй шүү дээ. 18 хүрсэн л тэгээд. Хуулийн нас л хүрсэн бол тэгээд. Яг нь хуулийн нас маань ингээ хүрчээд байгаа байхгүй яа. Алицэн нэг хүрд 30 хүрчээд байгаа байхгүй яа. Зөвхөн тэгээд өөрөө яг одоо нөгөө менталаараа тэгээд би яг оюун ухааны нас чи арай өрөг байгаа юм биш үү? Арай оюун ухааны нас маань 10-д дээр байгаа юм да. Окей, гоо чирч нэг өөр зөндөө юмнууд ингээ байгаа ч юм уу. Би нэг арай жоохон хоошо тавьсан л гал да. Яг груп секс гэж үзэхээр бол ер нь үзэхгүй ч байсан болоо шүү дээ. Яагаад цаавал бүхэн хийж үзэх ёстой юм тийм бизнес. Гэвч бүр тэгэл зарим нь л үзэлтэй тэгэл бүгдээрээ зав. Амраа намайг зүгээр хэлчлээ заа заа тэгэл. Зүгээр юм байна. Заа заа. Хэвэн шүү, наадах чи хэвэн шүү нэ. Хийж үзгийг үсэхгүй нэ чи хэвэн шүү бас. Бүгд тийм буруу юм биш шүү нэ чи. Ань яг наа чи яг зүг санаа тий. Хүмүүс бас хийж үзгийг үсэхгүй байгаа юм байж магадгүй шүү тий. Тэнгүүт яа. Тэр чинь хэвэн шүү байна тий. Үгүй тий. Харин тий. Та нар одоо яг бид гурвын яриаг сонсоод заяа. Утхисан гэж бодцсон одоо яг нэг юм дон гэд толгойд нь гэрэл ассан сууж байгаа хүмүүс танд юу гэж хэлмээр байна? Нэг ганц га зүгэлбэр хараалаарай. Амраас эхлэе. Одоо тэгэд хийж үзгэнсэн гэж бодож л үзэх л хэрэгтэй л баг. Одоо тэгэд тий үзгэнсэн л гэж бодож л байгаа бол. За чиний хувьд нэг өгүүлбэр. За за. Надаа хоёр өгүүлбэр өччихдөх үү? Миний нэг өгүүлбэр аваа. Гэмт копиек одоо за нэг өгүүлбэр худлаа юм шиг байна. Би нэлээ хэд өгүүлбэр хэлэх юм шиг байна. Одоо юу гэдэг? Яг хэрвээ тэгж бодож байгаа бол тэг нэг юм жоохон гэрэл ассан байгаа бол ахиад нэг удаа нэг унтраага дахиад нэг асаагаад үзэрээ. Тэгээ тэр нь одоо юу гэдэг? Ахиад бүр ингээд нэрээ үзмээр байгаа юм байна гэдээ дахиад ингээд асч байвал яагаад байж болохгүй гэж партнертайгаа ярилцаад үзэж болно. Аа гэтэ ер нь заавал партнертайгаа ярилцах жаал бүр шүү дээ ганцаараа бас хийгээд яваад үзэж болно шүү дээ. Хэцүү шүү дээ партнертай. За ямар ч байсан юу гэдэг ахиад нэг шууд одоо үзэхээс би ингэж бодож байгаа юм би хүсэж байгаа юм гэж үзэхээс өмнө ахиад нэг өөрийгөө сонсоод үзээсээ тийм үү те би энийг хүсэж байна уу үгүй юу яамаар байна гэд энэ дугаарыг ахиад нэг сонсдог ч юм уу эсвэл бүр ахиад өөр юм талаар уурч юм уу поно үзэж ч юм уу ингээд бүр өөрийгөө илүү судалж байгаа дараа нь хийж үзээрэй гэж хэлмээрээ. Миний нэг өгүүлбэр байна. Би нэг өгүүлбэртээ болохоор л та хоёрыг өгүүлбэр гэдэг л та. Үг хэлээ. Сүүлд нь харамсахаагүй зүйл хийгэрэл гэж хэлмээр байна. Яг тухайн үедээ гаргасан шийдвэр чинь чиний өөрөө шийдвэр байх хэрэгтэй. Чи өөрөө хүлэн зөвшөөрөлт хийсэн л шийдвэр байх хэрэгтэй. Сүүлд нь хин нэгний шахалтаар хийчихэд би хийхэрэггүйсэн гэж өөрөө хөвчлээ. Одоо юу гэдгийг харамсаар зүйл бол хийгээд хэрэггүй гэж бодож. Харамсах үгүйгээ мэдэх юм уу өмнө? Хэнтий я тухайд өөрөө хандлагаар шийдсэн ба тэр хүн чинь би өөрөө шийдсэн юм чи ярахгүй юм. Тийм тийм тэгээд шийдвэл хүний одоо юу гэдэг нь завраа биш. Өөрөө бодвол яглах л та. Муха чөтгөр шигтэй хажуу нөгөө Адам Ява хоёрыг нөгөө магаа
Над хамсаад үзчихээ гэв. Алин мэдүүлчихдэг штеп. Цогрий цогч яа гүрэл сэгсэх чадна. Замун дээр партнер. Гүе энэ номыг хийчих гээдсэн штеп. Хүтч өгсд юм бэ? Би өгнө өөрөө хүсэхгүй штеп. Өөр бид хоёрын асуугаагүй чи гүрэл сэгсэр хэлмээр санагдчихсэн боловч бид хоёр асуугаагүй зүйл байвал. Амраад одоо сүүлийн 3 минут өгөл тээ. Тэгэд яг би залуучуудыг бол нэг юм дуурайлмаар байгаа. Энэ сексийн талаар сайн судлаараа. Энэ чинь нөгөө хүний бүр айгүй тийм суур хэрэгцсэн шүү тээ. Бүр маш суур. Одоо яг хоол иддэгтэй. Тэгээд дулаан орон байранд байдагтай адилхан. Хүний бүр маш үндсэн хэрэгтэнүүдийн нэг. Хэрвээ энэ зүйл байгаагүйсэн бол одоо хүн төрлөختн гэж байхгүй. Тэгэхээр энийг сайн ойлгох хэрэгтэй. Өөрөө өөрийгөө ойлгох хэрэгтэй. Тэгэд хүний одоо бэлгийн дур хүсэл гэдэг бол одоо хэдэн 100 сая байгаа. Одоо зөвхөн одоо доги стилээр хийгээд кайф авдаг эмгэгтэйчүүдийг ингээд дотор нь ангилаад үзгэд хүртэл бүгд өөр өөр янзаар одоо тавьдаг юм уу те. Өөр өөр янзын доги стил дуртай байдагтай адилхан хүн болгоны бэлгийн дур хүсэл өөр байдаг шүү. Тэрийг бити жааж хийж байгаарэ. Бити шүүж байгаарэ. А гол нь энэ өөрө харилцсан тохиролцсны үндсэн дээр те нөгөө хамтрагч чин одоо тийм ээ харилцсан тохиролцсон гэдгийг илэрхийлэх тэр чадвартай байх үед л эн чин одоо зүв секс болно шүү. Аа тэгэд энээс бусад тохиолдлыг битий жааж хийж агараа л гэж л хүмүүс хэлмээрэн. Тэгэд ер нь бол сэтгэлгээгээ аягүй сайн задал. Ер нь бидний яг ингэ ярихад амархан боловч яг секс гэдэг бол өөр маш хүн сэдв, маш хэцүү сэдв. Ярихад амархан ч гэсэн яг ингээд амьдрал дээр бол яг хүн өөр өөрийнхөө одоо толгойг задлах те өөр өөр сэтгэх тэр юу нь бол маш хүнд байдаг. Тэгээ нийгмээс ч гэсэн энийг айгүй муу мухай зүйлгээд хүмүүст ойлгуулсан байдаг учраас бас энийгээ даван гарахад айгүй хүнд байдаг. Тэгэхээр ямар ч байсан эхний ээлжинд зүгээр л хүмүүсийг битэж яаж хийгэрээ. Тэгэл бусд нь одоо болдгоро болоод өнгөрөг. Энэ айгүй зү юу юм бэ? Энийг сүүлийн амар өөрийнхөө шоунд дээр бас амар тренд болсон, брэнд болсон юм байл лээ шүү. Инээд юм байл лээ шүү. Тийм үү. Тэгээ чиний дор мөртгөөчөөс. Чиний дараа. За. Яа, за. Юу мэрхлэ дандаа ингээ 2 дугаар сурвалж орчод байгаа. Нүг сексээр хүмүүс чи юм болчтой юм байна штэ. За, ямар ч гэсэн амраад маш их баярлаа гэж хэлмээр энэ те ингээ бүхэл бүтэн нэг цагийн турш бит хоёрт нэлттэй сексийн талаар, группын сексийн талаар өөрийнхөө бодлыг хуваалцсанд те манай сонсогч нарт бас өөр ингээ мэдлэг ч юм уу мэдээлэл болгож одоо мэдлэг гэхээс илүү мэдээлэл өгсөн ингээ маш их бас баярлаа гэж хэлмээр ингээ ийм нэлттэй ярих юм бол хэцүү байсан. Тэгээд одоо юу гэх юм хүмүүс одоо энэ дугаарыг сонсоод яа юу яриад байгаа юм бэ? Гурван тэнэг юм чим ч юм уу гэж бодчихж магадгүй. Хэрэгтэйг нь аваад хэрэггүйг нь хаяад энэ бол бид гурван л үзэл тэгээд үзэл бодол тийм болохоор илүү зөв талаас нь харж сонсож аваасаа гэж би бол бодчих. Ой тэгээд л угаасаа нөгөө таалагдахгүй хүмүүс бол мэдээж гарч л дараа чинь ингэдэг нөгөө юу юм чинь доллар биш юм чинь эсвэл төгрөг биш юм чинь тийм болохоор зэрэг шүмжлэг хүмүүс бол мэдээж гарчих баг. Тэр хүмүүс тандаж идэлгээд бид гурав их амар уриалсангүй те нэг хийгэрээ заавал хийгэрээ энд бол хийх ёстой зүйл нэг шүү энэ гэж бод яриагүй а зүгээр ийм юм байдаг иймийг шаардлагатай одоо юу гэдгийг танаа партнер чинь бас нөгөө нэг хүсээд те чад хэлж чадахгүй явж байгаа тийм биш үздэг гэсэн үгс бол бас яриад байгаа шүү гэдэг хилээ. Тэгээ заавал партнертайгаа их альттай биш гэдгийг бол манай амраа олон дахин хэлсэн. Уучлаарай. Тийм. Партнерд хүмүүс сингл дээр байвал их зүгээр. Тийм тийм. Тэгээ хамгийн гол нь ер нь бол өөр өөрийгөө таньж мэдэх нэг алхам ч юм уу. Өөр өөртөө ахиад нэг бодоод ярилцаад үзээрэй. Тэгээд сүулт ганц хэлэх юм нь бэлхивчээ хэрэглээрээ өөрийгөө тэрийг мартчихгүй. Тэр сингл клуб бол хаас агүй байсан. Болон тохоо бүрт болоо. Гэхдээ бэлхивч чи хараа сайн бэлхивч хэрэглэхгүй бас манайгач амар муу бэлхивч хэрэглэдэг шүү дээ. Мөнгөлөг зөнгөлөг траст мас тэгээд бүр юу вэ гэж чад. Бэлхивч юм уу? Шаар юм уу? Чад юу юм бэ? Сайн бэлхивч хэрэглэдэг шүү. Сайн бэлхивч хэрэглэхгүй бол хинч таашаалахгүй шүү дээ манай. Тийм тий. За за тэгээд баярлаа гэд өнөөдрийн хөтөлбөрийн өрөөний дугаар яг энэ түрээд өндөрлж гин. Тэгээд хүлээлхийн өрөөнөөс өнөөдөр заяа. Харуна. Амраа гур та нартаа мэджиллээ. Тэгээд дараачийн нэг өдөр хүртэл түр бака. Баярлалаа амраа. За баярлалаа хоёртаа. За баярлалаа. Баярлалаа.